Хэлэг хэлцэх хийг нь дэмжинэ. Гэтэ дотор нь анхаарах зүйлүүд их байна. Сая их олон гишүүд хэллээ бай, заримтай санал нэгдэж байна. Ер нь аливаа хөл бол хэрэгждэгэл байх хэрэгтэй. Зөвхөн гаднаас холбурлж аваад гадны байгууллагын шахалтаар ч юм уу хийсэн олон хуйлууд эсвэл хэрэгждэг, эсвэл хэрэгжихтэй гажуудалтай хэрэгжсэн гэдэг бидтер нь 30 жилийн хугацаанд харсан. Эннээс болоод хуулийн нэр хүнд унсан. Эннээс болоод төр иргэдийн хоорондох ихтгэлцэл буурсан. Тэгэхээр энэ хуулийг гаргахтаа өөрийнхөө орны бас онцлог юмнуудыг харгалцсан, хэрэгжих боломжтой ийм хуйлуудыг, ийм хууль гарах ёстой гэж ингэж үзэж байна. За, нэгц үндэсний байгууллагын конвенц 2005 онд хэлсэн. За, энэ хуулийн үзэл баримтлал дотор ийм үг байгаа. Конвенцийн 33 дугаар зүйлд оролцогч улс бүр энэ конвенцийн дагуу тогтоосон гэмт хэргийн талаарх альва баримт нотлогыг сайн санааны үндэслэлтэйгээр, сайн санааны үүднээс үндэслэлтэйгээр эрхгүй байгууллагад мэдээлж байгаа альва этгээдийг шудраг бус хандлагаас хамгаална гэсэн. Гол агуулга нь энэ Нүбийн конвенц. Энэ ажил сайн санааны үүднээс хийгдсэн байх ёстой. Энэ ажил хийж байгаа хүмүүсийг хамгаалж явах ёстой. Би бол энэ хүрээндээ л ярих нь чухал гэж бодож байна. Энэтэй холбогдуулаад тэр төлбөртэй асуудлыг ярих гэж байгаа. Төлбөр бол энийг дагаад одоо нийгэм хамарсан тийм буруу үзэгдэл бий болох үү дээ гэж би санаа зовж байгаа. Эдийн засаг хүнд орлого баг, нийгмийн ёс суртахуун ороо басгаа байгаа энэ үед түүхийн энэ зурвасд бид нар энэ шүгэл үлээдэг, мэдээлдэг энэ асуудлыг мөнгөний хэрэгсэл болгож хувиргуул. Энэ их өөр аюултай үзэгдэл болно. Би энэ талаас нэг санаа зовж харж байгаа. Хэлцгүйэр саналуудаа хэлнэ. Болж өгвөл тэр урамшуултаа гэдэг хэсгийг хас хэрэгтэй юм байна. А бус орнуудын жишээ манай хууль санаачлагчд их ярьж байна. Тэр орнууд чинь энэ нийгмийн сэтгэлгээ, элдв янзын асуудлууд нь их өөрөө өөр шатнд гарсан юм уусууд байна. Алхам алхмаар тийшээ дөхөл байхaltaа бид нэгэнт нийтлэг үнэлт зөвлөөрөө бус орнуудтай олон гарчлсан орнуудтай орох явж байгаа болохоор гэтээ яг өнөөдөр энэ байдлаар ингэж орж ирвэл энэ дэмий болох уу гэж бодож байна. Зөвөр хуучин нийгмээс үлдсэн манай сэтгэлгээний онцлогууд юмнууд биш тэ бодож үзэх хэрэгтэй юм би. Төрсөн эцгийгээ матаад тэрвээ хэлгээр шүү. Тэрнээсээ болоод улстай баатар болж исэн хүүхдийн тухай зохиол хүртэл бид нар өөр улс орны жишээгээр байж байгаа. Тиймэрхүү байдал руу улс орноо иргэдээ нийгмээ чирчвэсэн, түлхэж байсан юм гашин туршлага байгаа. Тэгэхээр би энэ мөнгө бол тэрлүү чирдэг нэг юм хэрэгсэл болчих үү дээ гэж ингэж бодож санааж бодож байна. Энэ үнийг бид нэр хэлцэх усээрээ заавал ярих ёстой гэж бодож байгаа. За, энэ 5-1-4 гэдэг заалт байна. Би нэг ерөөсөө ойлгосонгүй. Шүгэл үлээгчийг дэмжих, хамгаалах үйл ажиллагаанд дараах зарчмыг баримтлна гэд 5-1-4 дээр нэм хүртээмжтэй байнгын сүлжээ бий болгоно гэж байгаа. Энэ юу гэсэн үг вэ? Мэдээлэгчдийн системийг хуулиар бий болгоно гэсэн үг. Нөгөө манай хуучин нийгэм би мэдээллийн юм бүхэл бүтэн улс орныг хамарсан иргэдийн маш том хэмжээг хамарсан юм систем байсан шүү дээ. Тэрийг сэргээх тухай асуудал арай биш үсттэй. Энийгээ зөв тайлбарлах бол надад бол тэгж ойлгож байна. Мэдээлэгчдийн ийм хурчмд за их болтгох шүү 1 минут нэмчих. Мэдээлэгчдийн хүртээмжтэй байнгын сүлжээ бий болгох гэж. Энэ бол байж болохгүй зүйлээ гэж би одоо миний итгэл үнэмшил тийм байна. Энийгээ зөв тайлбарласгүй энэ хуулийн заалтнаас хассан. За, буруу худлаа шүглүүлсэн зүйлээ тохирсон асуудлыг маш олон гишүүд ярьсан. Тэгэхээр энэ нэг бол бас бид нэр заавал бодцох ёстой юм сэдв байгаа хэлцэх үеэрээ. Нууцтай холбоотой асуудлыг ярьсан. Энийг бас бид нэр заавал энэ хуультай хамтдгаж авах хэлцэх ёстой юм сэдв болно. За, энэ зүйлүүдтэй сая хоёр асуултанда би хариулт авъя. Тэгээд давхарцаа олон зүйлүүдийг орхидоо
шаарлагаар л тодруулаад нэг эсвэл чи. За 80 дугаар микрофон дээр сайн зэрэг дараа хариулъя. За Нямагийн колд гүшүүний асуултанд хариулъя. За урамшуулалтай холбоотой асуудлууд яг хөө зөвөр олон улсын жишг за бус орны бас хууль тогтоомжууд байдаг ийм зохицуултыг бид та судалж оруулж ирсэн. Тэгээд яг юу юугүй бас мөнгөний хэрэгсэл болгох гэдэг асуудал бол байхгүй болов тодорхой хэрэг маргаан шийдвцсний дараа хүсэлт гаргахаар нь шийдэж байгаа. Гэхдээ энийг бас хилцүүлгийн үед бас тал талаас нь ярилцах бүрэн боломжтой гэдэг зүйлийг бас танд хэлье. Тэгээд мэдээж энэ хуулийн төсөл маань дэмжигдсэн тохиолдолд за хоёрдугаарт 5-1-ийн дөрөвтгэх буюу хүртээмжтэй байнгын сүлжээг бий болох гэдэг асуудлыг та асууж байна. Энэ зарчмын үед бол шүглэл бүлэгчийг дэмжих, хамгаалах үйл ажиллагаа. Түүнээс биш яг одоо мэдээлэл гаргах юм сүлжээ гарах гэд бий болох гэдэг зүйл биш. Яг нэгэн төлөөцөн энэ хүмүүсүүдийг дэмжиж юм уу хамгаалах асуудал төр хүртээмжтэй байнгын сүлжээг бий болгохоо гэдэг юм зарчим байгаа. Энэ юу гэж тайлбарлагдаж байгаа вэ гэхээр мэдээлэл гаргах тэр одоо төрийн байгууллагуудын мэдээлэл хүлээж авч байгаа этгээд байна. Байнгын одоо энэ мэдээллийг хүлээж авах магадгүй утас одоо энэ дээр бол авилттай тэмцэх газар маань одоо мэдээллийг хүлээж авдаг байнгын тогтолцоо бүрдүүлсэн байгаа. За засгийн газар дээр ч гэсэн байнгын одоо иргэдээс өргөдөл хамтал авч байгаа юм мэдээллийг хүлээж авдаг юм сүлжээг бий болгосон байгаа. За дээрэс нь яг хуу яг аюулгүй байдлыг хангах асуудал яг энэ дээр хүргэдэт ирж байгаа. Энэ мэдээллийн санг дундын мэдээллийн сан бүрдүүлж ажиллах, энэ аюулгүй байдлаа хангах, энэ тогтмол байх. Түүнээс биш ингээд мэдээллүүд ирээд бас нэг хин нэг даргын одоо ширээний доор ингээд үлдгэцдэг мэдээлүүд нэгтгэдэггүй харилцан солилцогдгоо ийм байдлууд байж болохгүй шүү гэдэг зүйл байгаа. Хоёрдугаарт яг гэрч өгчийг хамгаалах хууль заасан дээр арга хэмжээг бас одоо хэрэгжүүлэх асуудал юм аа түшиглүүлээж байгаа энэ дэр гарна. Тэгэхээр энийг бас одоо юу гэдэг хүртээмжтэй илүү их одоо байнгын найдвартай байлгах одоо тэр магадгүй тэр хамгаалтын арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх дид үзэц хүний нөөц төсөв санхүүгээ бид нар бас байнгын одоо бий болох тогтмол байх ёстой шүү гэдэг энэ санаагаар орсон юм аа. Тэгээд эргээд бас асуудлуудыг бас илүү их тодруулж ярья. Тэгээд нууцын асуудал дээр ганц л зүйлээр бас төрийн нууц одоо задруусан тооцохгүй байгаа. Энэ нь бол төрийн нууцтай харьцах явцад авилга ашиг сонирхлын гинтергийн шинжтэй мэдээлэл гараад ирэх юм бол энийг илчилсэн төрийн нууцыг задруулсан тооцохгүй гэдэг л залт байгаа. Бусдаар бол одоо яг төрийн нууцыг бас хэтэрхий хавтгаад нь задлах ч гэдэм юм уу үндэсний аюулгүй байдал одоо хит бас их хазаалгах ийм зүйл залт одоогор бол ороагүй. Мэдээж бас гişүүд талталлын саналууд хэлж байгаа энийг илүү их цаашдаа боловсронгуй болгож бас ямар нэгэн одоо ан цав гаргах гэдэг юм уу нөхцөл үлдэхгүй байх талаас нь хуулийг боловсруулж гаргахт нь бас анхаарах зайлшгүй шаардлага байна гэж одоо таны хэлж байгаа саналыг бас хүлээж авч байна. Бид ч гэсэн бас анхааралтай авъя. За энэ холтгшүүд 1 минут нэмжих. За би дахиад энэ хуулийг яг хэлцгийн дэмжин тэгээ хэлцээд гаргахтаа бид нар ямар зарчим барих ёстой вэ гэдэг дээр өөрийнхөө санаауудыг давтаад хэлчихэ гэж утсан ба. Нэгдүгээр нь нэгдсэн үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцийнхоо гол үзэл санааны хүрээнд энийг хийх хэрэгтэй байна. Тэр сайн санааны үүднээс ийм ажил хийж байгаа хүмүүсийг шударга бус хандлагаас хамгаалах тал дээр нь түүнээс ямар нэгэн байдлаар зориуд ямар нэгэн байдлаар гэж урамшуулах хөхүүлэн дэмжих энэ асуудал дээр бол маш туйлын болгоомжтой хандах хэрэгтэй. Яагаад гэвэл одоо болтол манад ингээд хоёр нийгмийн завсрын энэ үеийн оюун санаа үзэл суртлын хувьд нийтлэг гэж үзэж болохоор тийм тавцсан бүгдээрээ гарч чадаагүй байгаа. Хоёр нийгмийн хоорондох энэ үед хоёр сандал дээр зэрэг суудсан За, Улсын хурлын гишүүн Цэндэ Мөх Оргил асуулт асууна.